За тэгэхээр улсын хурлын ээлжид сонгуул болж 7 дугаар сарын 2-ны өдөр 126 цоо шин улсын хурлын гишүүдэд мэдүүлгийг давлаа. Гишүүн болно гэдэг нь хууль санаачлах, батлах эрх тэдэн рүү шилжиж байна гэсэн үг. Тэгвэл өнгөрсөн парламент хууль санаачлах ажлаа хэр хийсэн бэ? Тэр дундаа хүний эрхийг хамгаалах ажлыг үр дүндээ хийж чадсан уу? Хамтдаа харцгаая. За өнгөрсөн улсын хурлын үеэр хүний эрхийн олон зөрчил гарснаас дурдах юм бол жагсаал цуглаан хийх эрхийг хязгаарлаж, COVID-19 цар тахал нэрийн дор дур зоргоороо баривчилж, үзэл бодлоо илэрхийлсэн иргэдийг цагдан хорж, захин оршинд иргэдийн үзэл бодлыг хязгаарлах хуулийг 3 хоногт баталж, шүүмжилд үзэл санаа илэрхийлсэн сэтгүүлч болон бусад хүнийг айлган сөрдүүлж, үндслэхүүгээр мөрдөн шалгаж, дахин төлөвлөлтийн улмаас нүүлгэн шилжүүлэгдсэн хүмүүс зохих хэмжээний нөхөн олгор олохгүй байх гэх мэтчлэн олон зөрчлүүд гарсан байна. Тийм ээ, шинэ парламент өмнөх парламентыг хангаж чадаагүй хүний эрхийн асуудлуудад илүү анхаарах хэрэгтэй гэсэн хэлцэх асуудлуудыг Amnesty International байгууллагаас улсын хуралд өргүүллээ. За тэдгээр асуудлуудад нь юу байгаа юм бэ гэхлээр нэгдүгээрх нь хот дахин төлөвлөлтийн хүрээнд хүний эрхийг хүндэтгэн хамгаалах, хоёрт нь байгаль орчны зориулалтаас хүний эрхийг хамгаалах, гуравт нь шударга ус татвар төсвийн хэмнэлтийн бодлогоос үүсэж буй ялварлан гадаргалтыг арилгах, дөрөвт нь технологиос үүдэлтэй хүний эрхийн асуудалд анхаарах, тавд дугаарх нь үзэл бодлоо илэрхийлэх тайван, хурам цуглах эрхийг баталгаажуулах, зургаатх нь ял завших явдлыг төгсгөх болох зэргийг хөргүүлсэн байна. Уг нь бол яг ийм хэлцэх асуудлуудыг 2020 оны улсын хурлын сонгуульд хөргүүлжсэн ч гэсэндээ хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулийг баталсан дэвшил гарснаас бусдаар бол нөхцөл байдал ерөөсөө сайжраагүй, харин ч муудсан тухай тэд дурдаад үүнд дахин анхаарч ажиллахыг Amnesty International байгууллагаас улсын хурал уриалсан байна.